Хөгшөөр 12-ын байнгын сурагч Хөлсөөхтэй Жавсан. 2017-оос 2018 оны хичээлийн жил Тэд рүү олон улсын математикийн олимпиадад алтан медаль, Шинэдэс квадрат сургуулийн нэрэмжит математикийн олимпиадад алтан медаль нэгдүгээр байр. 2018-аас 2019 оны хичээлийн жил Баянзүрх дүүргийн физикийн олимпиадад нэгдүгээр байр, Монгол улсын гавьяат багш Хандын нэрэмжит физикийн олимпиадад тусгай байр, Тэнгэрүү олон улсын математикийн олимпиадаас хоёрдугаар зэргийн диплом, урлагийн үзлэгт бүжгийн төр дээр хоёрдугаар байр. 2019-ээс 2020 оны хичээлийн жил Баянзүрх дүүргийн математикийн олимпиадад нэгдүгээр байр, сургуулийн математикийн түргэн бодолтын тэмцээнд нэгдүгээр байр. 2021-ээс 2022 оны хичээлийн жил сургуулийн шилдэг сурагч, сургуулийн физик химийн түргэн бодолтын тэмцээний нэгдүгээр байр, сагсан бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнд гуравдугаар байр. 2022-оос 2023 оны хичээлийн жил Баянзүрх дүүргийн физикийн олимпиадад хоёрдугаар байр, мөнгөн медаль. Сагсны аварга шалгаруулах тэмцээнд хоёрдугаар байр, гар бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнд нэгдүгээр байр. Тэнгэрүү олон улсын математикийн олимпиадаас гүрэл медаль. Урлагийн үзлэг зингэт бүжиг төрлөөр нэгдүгээр байр, урлагийн үзлэг найрах дуу төрлөөр хоёрдугаар байр. 2023-аас 2024 оны хичээлийн жил Баянзүрх дүүргийн математикийн олимпиадад тусгай байр, сагсны аварга шалгаруулах тэмцээнд нэгдүгээр байр, гар бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнд хоёрдугаар байр, намрын спектакл холын зайн гүйцэд гуравдугаар байр, Тэнгэрүү олон улсын математикийн олимпиадад гүрэл медаль, сургуулийн геометр бодлогын хэн сайн болох тэмцээнд хоёрдугаар байр.